Сайн байцгаана уу үзэгчдээ. Залуучуудаа эснийг гайс хэлж байна. За энэ удаагийн дугаартаа нэг маш сонирхолтой дугаарыг хүргэхэд бэлтгэжлээ. Яг тэгэхээр өнөөдрийн дугаарт маань их цацрал гэж Сөвлийн үндэсний их сургуулийн спортын менежмент, за спортын эрүүл мэнд, за тэгээд энэ спортын амжилтын ард байдаг энэ маш том багийн чиглэлээр судалгаа хийж байгаа магистранттай уулзах гэж байна. За тэгээд өнөөдөр бас нэг сонирхолтой зүйл нь яасан бэ гэхээр бас аюул том лабораторид бидрэг өрсөн байгаа. Тэгээд олон юм ихээс өмнө шууд их цэцэртэй анхаарлаа хандуулъя. Сайн байна уу? Намайг үлзээрших их цэцэрлэгдэг. Би Сөвлийн үндэсний сургуулийн биеийн тамирын тэнхимээ олон улсын спортын менежментээр саяхан төгсөөд байгаа шинэхэн төгсөж байна. За тэгэхээр яг ямар чиглэлээр сурч төгсөж байна? Бид нар ч одоо спорт гэхээр дандаа олимпийн аваргайгаа ч юм уу тий эсвэл амжилт гаргаж чад тамирчдаараа төсөөлдөг л дөө. Гэхдээ яг энэ спорт гэж амжилт гаргаж байгаа бүхний ард дасгалж явуулагч, за тэгээд бэлтгэл хангагч гээд аюул олон зүйл байдаг. Тэр дундаа сүүлийн үед бол спортын амжилтын ард бол маш том технологи шийдэх хүн ажиллаж байна л да. Тэгэхээр яг өөрөө яг ямар чиглэлээр судалгаа хийж төгсвөө тий? За би бол спортын менежмент буюу одоо яг тэр тамирчдын ардлыг даасан тэгээд тэр зохицуулалт координатор бүх юм яаж хийх үү болон бас спортын байгууллагын менежмент яаж авах уу, эсвэл спортын тэмцээн уралдаануудын зохион байгуулалт гэх мэт бүх одоо бизнесийн удирдлагыг гэхээр ямар байдгүй яг тэр шиг спортын менежмент яг л спортын чиглэлээр яг адилхан бүтээц зохион байгуулалттай байдаг. Яг тэр талаар сурч төгссөн. Миний судалгааны ажил бол тамирчдын зодог тайсны дараах амьдралын баталгаа буюу Монголынхоо тамирчдын кейс дээр ингээд судалгаа хийсэн байгаа. Маш сонирхолтой юм байна тий. Тэгэд ингээ орчин тойрныг харахаар бас их сонирхолтой лабораторид байна л да баялаа. Энэ ямар хүчтэй лабораторид бас өрвөө? За энэ манай сургуулийн олон лабораторитой манай тэнхэм тэрний аль нэг буюу эрүүл мэнд дасгал сургуулийн шинжлэх ухааны лаборатори гэж байгаа. Тэгээ надаас илүү манай профессор яг энэ байна л да. Профессороор тайлбарлуулах болох юм уу те? Болно. За анхудаа бичлэгэнд маань профессор нь орох гэж штэ. За аяг бол манай профессор Сонуг багш манаас одоо сайн тайлбарлаж өгнө. Надаас илүү. Okay. Hello. I'm Song, Professor Song in Health and Exercise Science Lab. Seoul National University. I'm happy to introduce a couple of major facilities in sports science and health. And first of all, I'd like to introduce this device. This is we call isokinetic device, which allows us to measure the muscle strength and power. So through this facility, by computing analysis, you should be able to measure your muscular peak torque, which means how maximally you can generate your power. Or, in other way, you should be able to measure muscular endurance as well. Endurance means how long you can do your exercise with the endurance muscular capability. So those two are the very basic measurement for the at least athlete or even normal people or aging people or chronic disease patient as well. So through this machine, we are studying at the muscle sarcopenia and muscle frailty issue in elderly people. Okay. So. And then, as you can see, this is the another big device in our lab. We call this a cardiopulmonary fitness test. So now the subject is running on the treadmill until quite exhaustion. So we have a certain protocol. By the times go by, incline will be increased and speed will be increased. So the subject, keep consuming more oxygen during exercise. So by this measurement, we should be able to measure maximum oxygen consumption, which is how much oxygen you can
generate and consume during the exercise. So which is the very important indicator for your cardiopulmonary fitness level. So higher the number of VO2 max, maximum oxygen consumption, you have a higher capacity of cardio fitness endurance. So maybe the better the marathoner, you expect higher the number of VO2 max. Okay. So this is a very basic measurement. Okay. And then, now the subject is measuring her body composition through this in-body machine, which is BIA method, through the electrical currency. It's by different speeds depending on water or muscle or fat. So through this measurement, it gives you how much your fat, and how much your muscle, and how much your fluid in your body. So very quickly it could be done within maybe 2-3 minutes. Good. All right. Okay. So this is another good indicator of your health, Oh, because really? body composition is one of the important factor. Okay. And Thank then you. we have also За бид нар бас маш олон сонирхолтой амиг ярьж өглөө. Дээрэс нас maybe this one first, yeah. So Солонгосын тамирчдын бас амжилт гаргаж байгааг үндсэн мэдээж энэ том шилжих том баг ажиллаж байгаа. Тэгэхээр тэрийг бас бидэрт ингээ боломж олгож тайлбарлаж өгч бодвол хувьсаа их баярлж байна. За. Yeah. Thank you. Okay. So the previous one, also body composition analysis through the BIA method, but this is the DEXA machine, pure X-ray optometry, which is clinical purpose and research purpose. It's very expensive and very accurate measurement for your body composition. So the subject will be lie down here, and this machine will scan whole your body from your toe to the head. And then after the computational analysis, with the very minimum of exposure of X-ray, then it gives you how much muscle and how much fat in your body in very much detail by region. And then finally, lastly, and this is another lab. Now I talk about all the human research, but in this bench work, we actually have a lot of protein DNA analysis using the animal tissue work. Wow. Yeah, in order to look at the mechanism of exercise. Yeah, so a lot of biochemical and molecular measurement could be performed in this lab. So now it's empty, but we have an animal tissue freezer and many benches and many devices here. Thank you, Professor. Thank you. Thank you. Thank you very much. You're welcome. За тэгэхээр надад их баг аваачлаа зүйл болчихлоо доо. Яг тэгэхээр өнгөрсөн нэвтрүүлгүүдээр болохоор манай оюутнууд дандаа өөрсдөө оролцоод энэ лаборатори зүйлүүдэд тайлбарлаж ирсэн. Тэгээ танаа ингээ профессор сэтгэл гаргаад аюугаа тайлбар хийлээ шүү дээ. Тэгээ эндээс хараад ингээд яг спортын амжилтын хард ингээд хувь хүнээс хамаарахгүйгээр маш олон технологи ажиллаж байна. Тэр хүний амжилтыг хэмжиж байна, тий. Биеийн бүх бүтцийг хэмжиж дээ юм шүү дээ. Тэгээл ерөөсөө дээрэс нь дээрс нь амтан дээрс судалгаа хийж яаж үр дүн гарах вэ гэхээр маш том баг ажиллаж ийж энэ спорт гэдэг зүйл маань олимпийн том амжилт авралын амжилтыг үзүүлж байна л та. Тэр ийм гоё орчинд сурж байна тий. Эндээс ер нь Монголыг зүгээр одоо харьцуулаад харахад мэдээж өөр үр дүн гарна л да. Гэхдээ бид нар бас ингээд ямар спортын чиглэлийг хөгжүүлвэл амжилт олох магадлалууд тий ер нь боломжууд нь хэд байд юм бол бүгд талаасаа. Миний бодлоор манайд бол спорт хөгжих бол үнэн бүрэн боломжтой. Мэдээж ийм том лабораториуд бол их хомс. Тэгээ эднэрийн тусламжтайгаар бол бүр илүү тамирчид маань амжилт гаргах боломжтой. Мэдээж бокс, жудоогоор бол аль хэдийн дэлхийд маш сайн танигдсан. Бусад спорт гэвэл манайхан миний бодлоор бол биеийн хүч, бие даачилсан спортуудад илүү их амжилт гаргах боломжтой болов. Гэхдээ бусад спортууд ч үе өвлийн спорт, зуны спорт аль-альнаас нь хамгийн гол нь тамирчид маань тэр бэлтгэл юугаа сургуультай хийх байр
тийм ээ хэрэглэл материал тиймэрхүү зүйлүүд маш хомсдолтой байдаг учраас бас хэцүү. Бас мэдээж ард нь хэрвээ иймэрхүү судалгаа шинжилгээний юу давхар ажил бол бүр илүү их үр дүндэл хүргэлтэй. Зүгээр үзэж байгаа хүмүүсийн тухайд ч тэр зөв би бол бас анх удаага л спорт гэхэр нэг том заал. Тэгээд нэг өөрөө жив бодибилдинг сонирхдаг учраас хэдий штанг байхтлаа амжилт гардаг гэж ойлгосон чинь маш том эндүүрэлтэй маш өөр зүйл үзүүлээд зүгээр нүд нэгдэнэ гэдэг шиг болж байна. Яг ийм зүйлийг хөгжүүлэхэд мэдээж хөрөнгө оруулалт бол шаардлагатай, маш олон зүйл хэрэгтэй. Зүгээр яг энэ чиглэл дээр бэлтгэж байгаа мэрэгчлэлтүүд Монгол улсын хувьд ер нь хэр байдаг вэ? За одоо манай сургуулийн хувьд бол одоо би яг спортын менежментээр төгссөн 2 дахь төгсөгч нь болж байна. Одоо манай хөтөлбөр дээр сурж байгаа 2 монгол оюутан байгаа. Тэгээ мэдээж өөр сургууль өөр орнуудад бэлтгэж байгаа хүмүүс бол бас байгаа. Тэгээд энэ бүх боловсон хүчнүүд байна. Бас Монголдо спортоо хөгжүүлэхэд бас ямар нэгэн бодсон зүйлүүд бас их байгаа бах. Тэгээ мэдээж энэ бол зүгээр нэг лаборатори нь бас биомеханик юу гэх юм маш олон лабораториуд байгаа. Одоо тэр булчин дээр тавьдаг сенсоруудтэй булчингийн мэдээллүүдийг дамжуулж байгаа. Одоо нэг жишээ хэлье л да. Жишээлбэл одоо манай энэ солонгосын хүндийг өргөгч үүдэг тийм ээ, олимпиад хүн болгоо мэддэг. Тэр хүн яагаад нэг хэсэг ингээ амжилт нь яагаад энэ алтан медаль авахгүй байна гэдэг яг энэ төрлийн үндэсний лаборатори дээр судалгаа хийсэн. Тэгээ гიშгэлт булчин бүгднгийн нэг сая төрлөөчиг аппаратуудаар спорт болгон өөр хэмжигт хүнтэй аппаратуудтай байдаг. Тэрэн дээр үзэхэд нэг хөл нь илүү жингээ ачаал өгч юм. Бас дэше өргөхт нь одоо нэг гар нь арай хоцорч өргөж ин гэх мэт ингээд бүх юмнуудын саяг шиг ингээд аппарат хөрөмжүүд дээр ингээд гаргаад шинжилээ. Тэрэн дээр нь бэлтгэлчлэлтээр нь анхаарад ингээд явдаг. Тэрний үндсэн дээр бас ингээд илүү амжилтанд нь маш их нөлөөлдөг. Бас энийг бас манай сургуулиас зөвхөн тамирчид дээрээс гадна олон нийтийн эрүүл мэндийн тал руу бас их ашигладаг. Жишээлбэл одоо манай энэ саяын багшийн ажиллаж байгаа нэг төсөл бол үндэсний гал сөнөгчдийн одоо юутай хамтарсан улсын ийм төсөл байгаа. Тэр нь бол гал сөнөгчд ямар яг энэ саяын аппаратууд дээр юм аягээд яаж судалгаа хийх юм бол бүх биеийн бүтэц бэлтгэлж булчингийн тэр ажиллагаа бүх зүйлүүдийн хэмжиж үзээд заагаалсан нөхчдөд ийм төрлийн бэлтгэл хийх хэрэгтэй байна гэх бэлтгэлийн төлөвлөгөөг нь бас боловсруулж өгдөг байна. Дээрээс нь бас заагаалсан нөхч гэж энэ ажилд орохын тулд энэ хүнээс ямар шалгуур хамгийн багадаа ямар үзүүлэлттэй байхад тэнцвүү гэсэн тийм threshold буюу юм шугамыг ингээд бас зааж өг тиймэрхүү юм төслүүд байгаа. Бас одоо үзэгчд бас сайн мэдж магадгүй Samsung Gear гэдэг байгаа шүү дээ. Гарын цаал байгаа. Тэр болоод одоо Galaxy Fitness Center гэдээ яваад ер нь эхэлж байна. Тэрэн дээр байгаа тэр хүнийг биеийн камераар хичээлэхэд яаж явах вэ гэдэг бүх raw data тий бүх мэдээллүүдийг бол энэ лабораторид бас бүгдийг бэлтгэж авсан байгаа. Гэх мэтчлэн ингээд дан ганц спорт биш олон нийтийн эрүүл мэнд рүү чиглэсэн юм бас хийдэг л дээ. Тэгээ энэ бүгд нийлээл ерөнхийдөө спортын хөгжил бас дангаж мэрэгжлийн спорт гэхгүйгээр бас явагдаж байгаа. Нийтийн эрүүл мэндийн асуудал. Нийтийн эрүүл мэндийн асуудал бас их томоор тавигддаг. Тэгэхээр өөрөө чи хөтөлбөр бас их сонирхолтой ачаан л да. Магадгүй энийг үзэж байгаа олон залуучууд би яаж энэ мэрэгчлэр сурах уу? Яаж бас ингээ хамрагдах уу сонирхож магадгүй. Нууц биш бол хөтөлбөрийн талаарх мэдээллийг тийм ээ өгөөч. За манай хөтөлбөр бол Global Sports Management гэдэг Dream Together гэсэн хөтөлбөр байгаа. Хөтөлбөрийн зорилго юу байсан бэ гэхээр одоо энэ спортын одоогийн орчин үеийн спорт бол маш хурдцтай хөгжиж байна. Шинжлэх ухаанаа дагаад бас бүх зүйлүүд хөгжиж байгаа. Тэгээд бүх улс орон бас энийг харьцан ижлэхэн хэмжээнд хөгжиж явах байгаа учраас энэ бас бусад энэ хөгжингөө орнуудын хөгжиж буй орнуудын спортын менежер болон зохицол хэрэгчтэй координаторуудад бүгдэнд нь ингэж явах юм бол бас мэдээлэл түгээж хоорондоо холбогдож маш спортын хөгжлийг бас сайн түгээж болох юм байна гэсний үндсэн дээр зохиогдсон хэрэгжиж байгаа хөтөлбөр. Тэгээд нэг орноос нэг оюутан шалгаруулж авдаг тийм хөтөлбөр байгаамаа. Тэгээд жил болгон одоо ингээд 5 дахь хэлсэлт маань явж байгаа 2 монгол оюутан сурдаг. Тэгээд эх жилийн 1 сараас зарлагдах бах. Тэгээд
бүх одоо спортын байгууллага болон Монголын үндэсний олимпийн орог ингээ бүх байгууллагууд руу мэдээлэл нь явдаг. Тэдний вебсайтууд дээр зарлагддаг. Хүсэж байгаа оюутнууд байвал тэнд материалаа өгөөд ингээ шалгуулалтын процесстэй ороод явж болно. За баярлалаа. Тэгээд энэ чинь 15 минутаар бэлтгэдэг. Тэгээд үндсэндээ хугацаа мань ингээ дуусчихээн. Тэгээд бичлэгийнхаа төгсгөлд залуучуудаа хандаж, спортынхантай хандаж, магадгүй яриг дутуу зүйл байвал товчхон хийж өгөөч гэж. Залуучуудаа хандаа хэлэхдээ за ер нь манай тамирч хүмүүс бол спорт гэхэр зөвхөн тамирчдаар их төсөөлдөг. Ард нь тэр хүний ард дасгалжуулагч болон гэр бүлийнхэн бас одоо ингээд менежерүүд холбоод ингээд маш олон ажилтдаг том бас баг байдаг. Тэгж ажиллахч бас ёстой. Тэгээд тэр болгон бас одоо миний бодлоор бол хамгийн эхлээ спортын холбоодууд нь маш зөв сайн ажиллаж иж тэр тамирчдаа ямар нэг зөв сэтгэл зовоохгүйгээр бэлтгэлээ хийж иж бас амжилтанд нөлөөлнө. Тийм болохоор бас ард нь бас тийм олон хүмүүс бас ажилтдаг юм шүү гэдгээс хүмүүс маань бас ойлгоосай гэж их боддог. Тэр хүмүүс тэр тамирчдаа бас ер нь их дэмжиж байгаасай гэж бас их боддог л да. За баярлалаа. Тэгээд сургуулаа сайхан төгссөн. Тэгээд эх орондоо буцаж очиод спортынхныхаа төлөө олон зүйлийг хийгэрэй гэж хүсмээр байна. Ягаад гэвэл спорт гэдэг юм зүйлийн ард Монгол улсын нэр хүнд, төрийн далбаа бидний бахархал явж байдаг. Тэр утгаараа спортынхаа маань амжилт гаргана гэдэг бол бидний бас маш их хүсэн үлээдэг зүйл байгаа. Тэгээд энэ их ажилд нь өндрөөс өндөр амжилт хүсье. За баярлалаа.